хурлын асуулт асуух гэсэн маа. Энэ төрийн тэргүүн Алмагийн Баттуулга ерхийлэгчээс. Та яг сонгуульд орохтол ерөөсөө офшороос мөнгө оруулж ирнэ, офшорыг илрүүлнэ, шудруус байдалтай тэмцэн гэл явсан. 2017 оноос хойш та авилгата тэмцэх газар болон Transparency International гэдэртэй хамтраад гадаадад байгаа гадаад гарцсан офшорын мөнгийг оруулж ирэх тал дээр ажиллаж байна гэж мэдэгдэж байсан. Оны өмнө та улсын хурлын тогтоолын төсөл өргөн барьсан. Тэгвэл яг нэг хитэн асуулт асуух гэдэг. Ягаад гэхээр энэ хевлэр ингээд янз янз мэдээ яваад байна л да. Таны нэрээр ингээд 2001 оноос хойш ингээд офшор компани байдаг. Зөвхөн 4 сан гэд сая долларын хэмжээний 4 сантай гэсэн ийм мэдээлэл яваад байна. Тэгээ 2020 оны өнгөрсөн жилийн 11 сарын 9-нд энэ офшор компани хаасан гэсэн бас мэдээлэл яваад байна. Тэгэхээр энэ тань энэ компани байсан уу гээд нэгдүгээр асуулт асуумаар байна. Хоёрдугаарт энэ улсын хурлын тогтоолын төслөөр та энэ өөрийнхөө мөнгөө оруулж ирээд ард иргэдэд тараах тийм тогтоолын төсөл санаачилсан юм уугүй ингээ иргэд асуугаад байна л та. Тэгээ эн чин тэр оруулж ирсэн мөнгөө иргэдэд тараанагдсан байгаа. Үнэхээр энэ таны мөнгө юм бол магадгүй бид нар бас энэ улсын хурл дээр санаачлаг гаргаад энэ дээр чинь өршөөл үзүүлж бас болно шүү дээ. Тэ. Гүн офшор л гэдэг юм ингээ энэ гээл төмөр зам гэж ярихаар, банк гэж ярихаар дандаа таны нэртэй холбогдчиход байгаа байхгүй. Тэгээд энэ чинь өмнө говьт нэг банк ингээд төмөр зам барай л гэдэг. Тэгээд тэр мөнгө төргөн одоо таны офшорлоо ордог гэсэн яриач хүртэл яваад байгаа. Тэр энэ офшортой холбоотой асуулаа яг та нэг тийш нь болгож өгмөр байна. Та энэ хэрэв офшор байдсан бол байдаг байхгүйгаа нэг нэгдүгээр илэрхийлмээр байна. А хоёрдугаар байдаг бол одоо мөнгө төргө хизээ оруулж ирэх юм. Хэдийг оруулж ирэх юм. Ард иргэдэд хэрхэн яаж өгөх гэж байгаа юм. А тэг шаардлагат бол бидрээс одоо тусламж бас хэрэг гуухчгуулс гуугаад энэ дээр өршөөл бид нар гаргуулаад ингээ ямаар байна. Энд жоод ингээд яваад ич болохгүй шүү дээ. Эсвэл өөр хүмүүс тэр мовшураад байгаа хүмүүс танд байгаа юм гэдэг одорхой уусаагаад байдаг.